UBS телевизийн 30 жилийн ой зориулсан Улаанбаатарын үдэш хүн төрөлхийн тоглолт 11 дугаар сарын 5-ны 19 цагаас UBS Баалст ганцхан удаа. Тоглолтонд үндэсний урлагийн их театр, улсын драмын эрдмийн театр, дүүр бүжгийн эрдмийн театр, цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулга, хөдөлмөрийн баатар, ардын жүжигчин Сувд, Цэрэн Давг, ардын жүжигчин Долгор, Чимцээ, ардын жүжигчин Чингис хаан хамтлагийн аглагч Жаргал Сайхан, төрийн соёрхол Монгол улсын гавья жүжигчин Сосор Барам, төрийн соёрхолд соёлын гавья цөтгэлтэн Гүр Базар, соёлын гавья цөтгэлтэн Яруу Найрагч Хулан, Монгол улсын гавья жүжигчин Дуучин Уянг, Эрдэн Туяа, Гом Бочор, Монгол улсын гавья жүжигчин Ядагч Мөнхэрдэн, Хийлч Дээгий, Морин Хуурч Шин Цогэни, соёлын дэргүүний ажилтан жүжигчин Батаа, Мүжигчин Бэмба, Дуучин Нар Оюу, Нэмсгэлд хамтлаг, Хурд хамтлаг, Анир Поп Оркестр, Хөвөр Туурэ хамтлаг, Хөсөгтөн хамтлаг, Чун хамтлаг, Шин Продакшн, Агдуу Интертаймент, Өнгөт Инээд хамтлаг, Мөрөөдлийн театр, ТВ Коктейл, Захиалга Инээд хамтлагийн шилдэг бүрэн бүтээлчид оролцсон. Асалбыг Тикет Цэгимэн, UB Баалсын билетийн кассаар, мөн Бүрхайлч 77-77, 2002 гүнгүй хүргэн. Үзэгч та Дэдиш Лайв 900, Юни Лайв 88 төлбөр цугаар шууд үзэх боломжтой. Улаанбаатарын үдэш хүн тэтгэлийн тоглолт.